啊，为的是，咋不一定去个？对那个做了，老好跟前头的那个速度，对，你这个是你到多大发展的不是嘛？哈，咋不一会儿那个说不是那啥说的？对，你啥子你那啥子不一个白羊，对，你去个那到白羊开的车，对，因为那在空气很，我到俺这这里人家啥不老早，妈的，穷啥子不一空气都空气过个，我晓得他有问题，到山顶都搞得去呢。Яагаад өрсөлдөх чадваргүй байгаад байна аа? Жишээлбэл одоо зүгээр сүү хувьцаат компани дээр очиод нэг сонсож байхад бол хамгийн гол бэрхшээл юу вэ гэхээр сүү олдохгүй байна гэдэг зүйл ярьдаг юм байна лээ. Малчид одоо малаа ялангуяа үхрээс хаагаад өгөх тэр дэд бүх султаагаас болдго юм уу? Эсвэл техник төхөөрөмжөөс болдго юм уу? Тийм зүйл ярьдаг юм байна лээ. Тэр энэ сайдын үед бол одоо ямар бодолтой? Дөрөв инги төвшин гэж үлдэж штэ. Ярн ингээд чөлөөлөд идэх буцаад чөлөөснийхөө одоо үр дүнд буцаад тэр хүмүүсээс ямар одоо шаардлага тавихгүй ямар одоо за хариуцлага гэдэг одоо хариу одоо ахдах байх л та ямар зүйл тэр хүмүүсээс хүсэх вэ тэр салбраас гэж за ийм нэг асуулт байна сайдаас асуулт баярлалаа. За 21-р микрофон дээр мэд цайхан сайд хариулъя. За дараа нь төсвийн банкны оруунаа дарах. За Гамбатрын хүчтэй асуулт нар үлээ. Ер нь хөдөө зөвхөн салбарын өрсөлдөх чадрыг нэмэгдүүлж энэ бүтээгдэхүүний өртөгшин гэсэн сүлжээг нэмэгдүүлэх энэ чиглэлээр тодорхой ажлуудыг бид нар санаачлаад хийж байгаа. А хөдөө зөвхөн цахим шилжилтийг бид нар шинжлэх ухааны төвшнөөр гаргаж цахим шилжилтийг хийе гэж байгаа. Энийг биерж хөдөө зөвхөн биержийн шинжилтэд уялдуулж хийнэ гэсэн ийм зорилго тавьж байгаа. Чөлөөт өрсөлдөөн үнийн бодлогыг энэ зах зээл дээр явуулж ийж а нөгөө талаа бүтээгдэхүүн хөдөө зөвхөн гаралтай бүтээгдэхүүний нэм үртгшин гэсэн энэ мөшгөх систем буюу одоо энэ төрөө гишүүд бас асуугаад байсан. Газар дараагийн бүтээгдэхүүний чанарын систем уу, мөшгөх систем, мал аж ахуйн систем, энэ мал эмнэлгийн систем, энэ цох системүүд хяналтын энэ урамл хамгаалтын бодисын хяналтын мөшгөх системийг бид нар хөдөө зөвхөн бийжийн системтэй уялдуулж хийснээрээ бид нар энэ хөдөө зөвхөн салбарын бүтээгдэхүүний өрсөлдөх чадрыг нэмэгдүүлнэ гэж харж байгаа. Үнийн чөлөөт бодлого явуулах ёстой. Өрсөлдөөнийн бид нар өрсөлдөөнийг дэмжих энэ зөөлөн дэд үтсийг бид нар бий болгож игдэж илүү төлөвөө ажиллаж байгаа. Тэгэхгүй бол ингээд энэ төр зөвсгөөс үзүүлдэг хөнгөлтүүд маань зүгээр яг бүр цаад дотор авчихсан бол бид нар анхд чинь түүхий дэд үйлдвэрлэлийн өрсөлдөх чадруудыг л унгаад байгаа нэг ийм л бодлого явагдах. Төрөө Гүрэл Батар сайд бас гүшин бас хэлсэн. Ер нь бид нар үйлдвэрлэлийг дэмжих чиглэл рүүгээ худалдаагүй биш үйлдвэрлэлийг дэмжих чиглэл рүүгээ бодлого орох хэрэгтэй гэдэгтээ санал нэг байгаа. За ажил. Төсвийн банкны оруунаа тарах чамдын Гүрэл Батар. Би нэг л зүйлийг хэлэх гэсэн юм уу? Бүх зүйлийн хөнгөлөө татвар авахгүй олгоод авах тусмал тэр салбар улам л өн. Ганбаатар гишүүний хэлээд байгаа энэ саналтай бол би одоо асуулт ийм асуулт олонуд асуусан би ийм л тайлбар хэлж байна. Хичнээн хөнгөл чөлөөлн хичнээн их вакуумжуулахыг оролдоно тэр салбар өн. Тэгэхээр энэ хөдөө зөвхөн энэ тоног төхөөрөмж энэ юмуудыг бол бараг сүүлийн 12 жилд бид нар хөнгөл чөлөөллөө шүү дээ. Яг хэрэгтэй. Дахиад чөлөөлье гэж ороод ирдэг. Тэгэхээр бид нар энэ салбарын хөгжил гэдэг бол зөвхөн тэр бүтээгдэхүүн биш, тэр бүтээгдэхүүнийг гаргахад бий болгож оролцож байгаа бүх зүйл. Тоног төхөөрөмж, засвар үйлчилгээ, жижиг дунд техник, тэр бордо, химийн бодис, юу гэдэг нь тэр бүх юм савлгаа, зах зээл, логистик бүгд орж ирж байгаа. Тэгэхээр бид нар нэг зүйл дээр нь аваад хөнгөл төлөвлөлт өгөөлөл тэгэл үндсэндээ энэ салбарыгаа бид нар бусдаас вакуумжуулаад байгаа учраас энэ салбарууд нь өвчгүй ийм зүйл байгаа учраас жоохон энэ өөр нүдээр харж яаж бид нар явахгүй бол болохгүй наа. Одоо энэ коронавирус бол бид нарт олон зүйлийг өөр зүйлээр өөр нүдээр харах юм боломжийг олгож шít. Өөртөө хийдик бас байх ёстой, тэр нь өрсөлдөх чадвартай байх ёстой гэдэг энэ зарчмыг бид нар хэлээд сайн бодож шийдвэр гаргамаар байгаа юм. Татвар авахгүй хөнгөлт их өгөхөөр болоод байдг гэсэн энэ ойлголтоос бид нар салах ёстой л гэж бодож байгаа. Энэ бол төсвийн банкны хувьд хэлж байна. Жамблын Гамбатар гишүүнд микрофоны асуултаа тодруулъя. За. Төсвийн банкны оронд дарахтай яг санал нэг байгаа. Сая одоо юу хэлчихв би одоо яг санал та бүдэрийн саналыг давхцаж байна л да. Тэгэхээр энэ нь бол дэмжиж болноо. Дэмжиж болгоо. Тэгжээж одоо үйлдвэрлэлийнхаа салбарыг тодорхой салбаруудыг одоо дэмжиж хөгжүүлнэ шүү дээ. Тодорхой одоо төрийн бодлого явах хэвээр.
Тэгээ төрийн бодлого тодорхой бөгөөд ойлгомжтой байвал хөрөнгө оруулагч нар болоод дотоод гадаадын одоо бизнес эрхлэгч нар ажил эрхч хүмүүс тэр салбарт орж ажиллаж тэгжиж тэр салбарыг хөгжүүлнэ. Түүнээс биш нэг хэсэг бүсэг хүний эрх ашгийг хамгаалдаг байж болохгүй л гэж хэлж байгаа юм. Тэгээд одоо тийм болтгоогүй бол одоо өнөөдрөөс эхлээд тэр 5 жилээр нь тавиад дараагийн 5 жилээс тавихгүй шүү гэдэг юм уу? Юу тий одоо тэгээд 5 жилийнхэн боломжийг л олгох хэрэгтэй. Түүнээс одоо урд нь юм байсан, тэгэхэд юм байсан гэдээ ахгүй одоо шийдэл ярьдаг л байх ёстой. Тэгэхээр одоо боломжийг олгоод одоо хийх ёстой юмыг хийгээд хариуцлага ёстой, хариуцлагыг хэлэхэд ёстой гэж ойлгож байна. За баярлалаа. За, Улсын хурлын гишүүн Цэрэнпэлийн Давасур асуулт асууна.